Өглөөний мэнд хүргэе. За, дэлхийн алдартай гүүрүүдийн нэг болох Golden Gate Bridge, Сан Франциско хотын бас нэгэн түүхэн гүүрний өмнө ирсэн байна. За, энэ гүүр 1937 онд бол яг баригдаж дууссан. 220 орчим метрийг, 27 метрийн одоо ийм юутай, өндөр баганатай. За, 2.7 км үргэлжилдэг, урт 27 метрийн өргөнтэй ийм алдартай гүүр байна. За, ингээд Golden Gate Bridge-ийн өмнө дасгалаа хийж сунаа. The other view at the bottom. There's a water view. Okay. За, ингээд 149 дахь өдрөө Сан Франциско хотоор хотын төвөөр аялж, үзэсгэлэнтэй газруудыг үзэж явж байна. За, ингээд энэ өдрийн ажилд нь өндөр амжилт хүсье. Бүгдөө эрч хүчтэй байгаарай. Баяртай.